Сайн уу яагаад тэгэхээр өнөөдөр Canon-ы заавал Canon гэлтгөө. Ер нь нийт 50 мм-ийн дурангийн талаар ярилцгаая. Чи ямар ч аппарат хэрэглэдэг гэж болно. Canon, Nikon, Sony. Гэхдээ тэр тэдгээр аппаратууд бүгдээрээ өөр ингэсэн 50 мм-ийн дурантай байгаа. Яагаад өнөөдөр 50 мм-ийн дуран хамгийн хэрэгтэй дурангуудын нэг юм байгаа. Энэ талаар ярилцгаая. Let's go. Тэгэхээр Canon-ы 50 мм дурангууд нь өөр дээрээ 3 төрөл бий. Өртсөн 1.2-той, 1.4-тэй, 1.8-тай гэсэн 3 төрөл байгаа. Тэгэхээр миний гартаа барьж байгаа дуран болохоор өртсөн 1.8-тай Canon-ы 50 мм дуран юм байгаа. Тэгэхээр хэрвээ чи өрц гэд нь юу байдгийг мэдэхгүй бол миний энэ дээр гарч ирж байгаа энэ линкээр ороод үзээрэй. Гэхдээ явахаас өмнө эхлээд хоёлоо 50 мм ямар зориулттай юунд хэрэглэхэд хамгийн тохиромжтой байдгийг ярилцъя. Тэгэхээр хамгийн ихний энэ дурангийн хамгийн ихний давуу тал нь бол мэдээж ердөөсөө хэмжээний байгаа. Энэ хэмжээг нь хараад нэг жижигхэн кофений аяг шиг харагдаж байгаа. Тэгэхээр энэ жижигхэн дуран чиний цүнх нь карманд явж байхад үргэлж гард орох байх боломжтой учраас энэ дуран хамгийн ихний давуу талыг нь бий болгож байгаа зүйл нь хэмжээ. Хоёр дахь зүйл нь болохоор үн юм байгаа. Ерөөсөө энэ Canon дотроо хамгийн хямдхан дурангуудын нэг байж чадах бах. Энэ бараг ердөөсөө $100 үнэтэй. Монголд нэг 350 мянга орчим төгрөгөөр зарагдж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр ердөөсөө энэ хямдхан үнээр ийм жижигхэн хэмжээтэй бид нэр юу авч байгаа юм гэхлээр 50 мм-ийн 1.8 өрцтэй дуран юм байгаа. Тэгэхээр 50 мм гэдэг нь өөрөө яагаад юм чухал юм бэ гэхлээр lens distortion гэж байдаг. Шулуун зураас нь өргөн өнцгтэр шулуун биш болчдөг, гадагшаага хөтгөр болчдөг. Харин 50-аас илүү миллиметрээр авахлаар дотгошоогоо юм хотоолттой болчдөг. Тэгэхээр яг 50 мм гэдэг бол хүний харж байгаа нүдтэй яг адилхан байдаг байгаа бөгөөд тэгшхэн зураасууд яг тэгшхнэрээ гардаг гэсэн. Энийг болохоор lens distortion гэдэг бөгөөд 50 мм дээр lens distortion байдаг юм байна. Гэхдээ энэ дэр нэг зүйл анхаарах хэрэгтэй. Хэрвээ чи crop sensorтэй crop sensor-ийн аппарат хэрэглэдэг бол 50 мм залгах юм бол энэ яг 50 биш 1.6-аар үржүүлээд 80 мм болно. Тийм учраас full frame дээр 50 мм залгах юм бол яг 50-аар нь crop дээр залгуул 80 мм болно гэсэн үг. Илүү ойртож өгнө. Тийм учраас энэ дээр анхаараар хэрвээ чи crop дээр яг ийм үр дүнтэй линз хайж байгаа бол 50 мм биш адилхан 1.8-тай 24 мм байдаг санагдаж байна. Тийм дураа аваарай гэсэн. Тэр энэс дээр 24 мм энэ дурангаас илүү нэмгэн жижигхэн байгаа. Тэгэхээр 50 мм өөр дээрээ юутай юм бэ гэхлээр энэ дуран дээр авто фокус би, мануал фокус би шилжүүлэгчтэй байгаа. Гэхдээ энэ жижигхэн учраас стабилайзер байхгүй. 50 мм улаан бүслүүртэй Canon-ы 1.2 өрцтэй юун дээр бол нэмэлтээр стабилайзертэй орж ирдэг. Гэхдээ надад энэ дуранг ашиглахад стабилайзер төдийлөн ерөөсөө шаарддаг байгаа. Нэгт энэ маань өрц том онгодог учраас маш хурдан зураг дардаг. Хурдан зураг дарж байгаа ч стабилайзер ямар ч хэрэггүй. Стабилайзер нугасаа ажиллаж шамжихгүй маш хурдан дарах боломжийг олгож байгаа гэсэн үг. Бичлэг хийхэд бол би стабилайзер угаасаа ямар ч тохиолдолд унтраадаг, фокус мануал дээр тавьдаг. Тэгэхээр бичлэг нь төдийлөн ч гэсэн надад шаардлагагүй байгаа. Тэгэхээр би 50 мм энэ дурангийн хэмжээ нь яагаад чухал юм бэ гэж хэлж байгаа. Хэрвээ энэ миний өөр дуран Canon 70-300 энэ 50 мм энэ хоёрын хэмжээг нь харалдаа ердөөсөө юу юм бэ тийм үстэй. Энэ хамаагүй том. Энийг ийшээ тийшээ аялалд авч явах уу байх уу гэдгээ бодох хэрэг гарна. Энийг бол би ямар ч тохиолдолд цүнхэнтэй хийгээд аваад явна гэсэн. Тэгэхээр хэмжээ нь ийм жижиг учраас үргэлж өдөр тутамдаа аваад явхад хамгийн тохиромжтой дуран байгаа. Хэрвээ намайг ямар нэгэн аялал руу гадаад руу зөвхөн нэгэн дуран авч яваа гэдээ явах юм бол би заавал зөвхөн 50 мм дурангаад авч явна. Надад болохоор ердөөсөө 3 дуран би одоо бичлэг хийж байгаа 20-с 35 мм дуран 50 мм дураг 70-300 гэсэн. Тэгэхээр өргөн өнцөг байна. Prime 50 мм нь өөрчлөгддөггүй. Prime lens энэ нэг ширхэг байна. Тэгээд zoom lens энэ 3 байхад ерөнхийдөө бол миний хэрэгтэй focus zoom range-уудыг яг бүх хэсгүүдийн над шаардлагатай байгаа бүх хэсгүүдийг яг өгж болдгоо гэсэн үг. Өргөн өнцгөр авах үедээ одоо бичлэг хийж байгаа энэ дурангаар авчна. Бусад үедээ бол энэ дуран хэрэглэдэг байгаа. Окей, тэгэхээр энэ дураг би яг юунд хэрэглэдэг юм бэ гэх юм бол хамгийн ихний зүйл нь болохоор бүтээгдэхүүний зураг. Хэрвээ чи бүтээгдэхүүний ямар нэгэн байдлаар бүтээгдэхүүний зураг дарахж байгаа бол энэ дуран чамд маш хэрэгтэй болно. Учир нь энэ фокус нь маш гүйхэн учраас тухайн бүтээгдэхүүний
жижигхэн деталийг чи харуулах боломжтой гэсэн. Тийм учраас би ямар нэгэн бүтээгдэхүүний зураг дарагч байгаа бол энийг энэ дурангаа аппаратанда залгаад хөл дээр тавьж байгаа ширээн дээр ч юм уу эсвэл юмнуудаа байршуулж байгаад тэгээд энэ дурангаар дардаг гэсэн. Тийм учраас бүтээгдэхүүнд маш тохиромжтой зураг дуран зөвхөн бүтээгдэхүүн гэлтгүү хэрвээ чи энэ дуранг аппаратнаас салгаад эргүүлж харуулад аппаратныхаа урд бариад дарах юм бол макро дуран болж болно. Тэгэхээр энэ зориулт нь бол тийм биш. Гэхдээ энэ тийм дурангийн лайфхак хэрвээ чи 50 мм дуранг эргүүлж харуулад аппаратныхаа урд барьж агаад камераасаагаад бичлэг юм уу зургийг макро хэмжээнд авч болно гэсэн. Тэгэхээр энэ миний чамд өгж байгаа үндгүү зөвлөмж 50 мм-тэй болох юм бол ямар нэгэн байдлаар чи өөрийнхөө макро зураг чамд макро зураг шаардлагатай болох юм бол 50 мм-ийн дурангаа ашиглаж болно гэсэн. Окей, тэгээд дараагийн зүйл нь болохоор хоолны зураг. Хаашаа бүтээгдэхүүний зураг дарж болж байгаа учраас ямар нэгэн байдлаар яг бодитоор нь хүрэхийн тулд би 50 мм-ээр авдаг бөгөөд хоолны зургийг дарж болно гэсэн. Энэ бол бас нэг гайхалтай давуу тал нь. Тэрний дараагаар 50 мм яагаад миний дуртай дурангуудын нэг вэ гэвэл энэ болохоор хөрөг зураг нь маш тохиромжтой байгаа. Тийм учраас 1.8 дээр нүрцийн тавьж байгаад фокус нь яг тэр нүдэн дээр нь тааруулж байгаад зургийн дарахлаар хойтлын фон нь тэр чигээр уусалттайгаар зөвхөн тэр хүнийг илүү гоё тодруулж өгдөгөөр давуу талаараа энэ дуранад маш их таалагддаг бөгөөд энэ тийм учраас хэрвээ чи цаашид хөрөг зураг дарна гэж бодож байгаа бол энэ дуранг чам санал болгож байна. Тэгээд заавал хөрөг зураг гэлтгүү байгалийн зураг гэж болно, амьтны зураг гэж болно. Энэгээр би хөдөө гадаа явж байхдаа маш олон байгалийн болон амьтны зураг дардаг байгаа. Маш сонирхолтой, маш хэрэгтэй. Хэрвээ би дахин хэлдэг хэрвээ чи ганцхан дуран байх шаардлагатай бол 50 мм байгаасаа гэж хүсэж байна. Энэ нь болохоор хит ойрхон биш, хит хол биш, яг таарсан хэмжээ байдаг бөгөөд дээрээс нь өөр дээр 1.8 хүртэл өртсөн хонгоож өгдөгөөрөө чамд маш олон давуу талуудыг өгнө. Тийм учраас байгалийн зурагт бүрэн ашиглах боломжтой, амьтны зурагт ч гэсэн мөн адил түүний дараагаар өртсөн том хонгоод гэж хэлсэн. Тийм учраас харанхуй орчин зураг дарахад нэн тохиромжтой гэсэн. Харанхуй хотын зураг дарахж байгаа бол энэ дурантай байхад эдгээр одоо харагдж байгаа эдгээр зургуудыг дарж болно гэсэн. Тийм учраас 50 мм-ийн дуран өдөр тутамд байхад үргэлж тохиромжтой, дээрээс нь өртсөн том хонгоодог учраас хэрвээ чи гэрэл багтаа орчин дарах зураг дарах ч байгаа бол өрцөө том нээлээ чиний линз рүү илүү их гэрэл орж өгнө. Тийм учраас чи илүү гэрэл багтаа орчинд илүү гоё зураг дарах боломжтой гэсэн. Тэрний дараагаар нь стрит фотографи буюу хэрвээ чи амралтын өдрүүдээр за би стрит фотографи хийнэ гэж бодоод гарах юм бол энэ дуран байхад хамгийн тохиромжтой. Чи зум ленс залгаад хотын зурагт гаргахлаар дараа нь зургнуудаа үзэхлээр дандаа нэг холоос хэтэрхий ингээ зум хийж байгаад авсан мэдэгддэг бөгөөд 50 мм болохоор чамайг тухайн дарагч байгаа зүйлээс хит холдуулахгүй, хит ойртуулахгүй яг тодорхой тэр дистанцыг комфорт дистанцыг байлгадаг бөгөөд хэрвээ чи холдоод байвал чи 50 мм энэ нэг талаараа айгу челленж одоо хэтэрхий холдлоо хүний зургийг хөрөг зарга дарах чиглэл хэтэрхий холдоо. Тийм учраас энэ дуран чамайг тэр хүн лөө өөрийн чинь хөлөөрөө ойртуулах шаардлага гаргана. Тийм учраас чи дарж байгаа юмтайгаа илүү ойртож өгдөг байгаа. Бичлэн ойртдог, зумер биш. Зумер бол хинч ойртуулаад дардаг. Ер нь бол эхэлж стрит фотографи хийж эхэлж байгаа хүмүүс зум ленсээр холхон шиг зогсож байгаад ингэж нууцаар дарахыг хүсдэг. Гэхдээ 50 мм дуран залгачих юм бол чи дэх боломж чи хасагдж байгаа. Энэ ямар ч зум байхгүй. Чи тэр хүн дээр ойртох тусмаа чи зурагчин болгонд эхэлж байгаа зурагчин болгонд нэг тийм ичих мэдрэмжтэй адилхан нэг тийм мэдрэмж байдаг бөгөөд тэрийг болохоор ийм нэг зум хийж болдгоо дурангаар эвдэж болдог байгаа. Чи дарахыг хүсэж байгаа, харуулахыг хүсэж байгаа зүйлийг улам ойртох болно. Тийм учраас 50 мм стрит фотографид яг таардаг. Чиний хүрэж байгаа санааг, чиний хүрэж байгаа тэр бодлыг, тэр хормыг 50 мм маш яг хэрэгтэй зайнаас харуулж чаддаг. Тийм учраас 50 мм-ийг ер нь бол би ямар ч тохиолдолд зөвлөдөг байгаа. Хэрвээ чи нэгхэн дуран байх шаардлагатай бол 50 мм аваарай гэж хэлмээр. Дараагаар нь чи магадгүй зум ленс өөртөө авч болно, өргөн үнцэг авч болно. Гэхдээ нэг л ленстэй байх юм бас давуу тал нь чи тухайн линзээ бүрэн мэдэрч эхэлдэг. Чи аппаратаа нүд рүүгөө өргөхөөс өмнө ямар
өнцгөр field of view буюу одоо ямар хүрээнд чи зураг авах вэ гэдгийг нэгэн дурантай хүн маш сайн мэдэрч эхэлдэг бөгөөд аппарата нүд рүүгээ ойртуулахаас өмнө за би яг ийм зураг дарах юм байна гэдгээ олж харж сурдаг байгаа. Тэгэхээр энэ 50 мм-ийн дурангийн давуу талууд нь байлаа. 50 мм-ийн дурантай магадгүй цөмөрөө хэрвээ хүсвэл хэрвээ чамд энэ бичлэг таалагдвал хэрвээ чи 50 мм-ийг яаж ашиглаж байгаа практик бичлэг үзхийг хүсэж байгаа бол мэдээж лайк дараараа комент бичээрэй. Тэгэх юм бол цөмөрөө 50 мм залгаж байгаад хамтдаа нэг street photography хийцгээе. Тийм учраас хэрвээ таалагдж байгаа лайк дараараа. Хэрвээ эдгээр хийсэн зүйлүүд 50 мм-ийн давуу талууд байсан бол 50 мм-ийн бас сул талууд байгаа. Тэдгээр зүйлүүд нь юу вэ гэх юм бол мэдээж image stabilizer байхгүй. Тийм учраас төдийлөн бичлэг хийхдээ ямар нэгэн чичиргээгүй бичлэг хийн гэж өөрсдийгөө битгий бодорой. Эсвэл яг магадгүй gimbal ашиглах юм бол болж магадгүй. Дараагийн зүйл нь хэрвээ чи фото зураг сонирхоод эхэлж байгаа тэгээд чи астро фотографи буюу одоо одны зураг дарахыг хүсэж байгаа бол 1.8-тай 50 мм тохиромжтой дуран биш юм байгаа. Магадгүй чи өрцөө 1.8 хүртэл хамгийн том дээр нь нээгээд зураг одны зураг дарна гэж бодож байгаа бол 1.8 дээрээ төдийлөн биш фокустай гарахгүй. Тийм учраас энэ одны зураг нь төдийлөн тохиромжтой биш бөгөөд дараагийн энэ дурангийн сул тал нь болохоор архитектурын зураг нь төдийлөн тохиромжгүй. Яагаад гэвэл 50 мм гэдэг бол бас нэлээдгүй шахуу. Чи ямар нэгэн барилгыг бүтнээр нь авах гэж байгаа бол чи тухайн барилгаас нэлээдгүй холлож өгнө. Холдохлоор архитектурын зураг төдийлөн тэгж ажилтдаг юм байна. Тэгэхэд бол чамд өргөн өнцгөн дуран эрэхтэй болно. Архитектур, барилга, байгууламжийн зураг дарах гэж байгаа бол 50 мм тохиромжтой дуран биш. Хэрвээ чи яг тийм зорилготой бол илүү өргөн өнцгөн зориултын дурангууд авах хэрэгтэй байгаа. Тэгэхээр 50 мм дуран дээр хийх зүйлүүд ийм байна. Чамд хэрэгтэй мэдээлэл байсан бах магадгүй чи өнөөдөр 50 мм дуран авах гэж байгаа гэж бодож байгаа. Авах гад энэ бичлэгийг хайгаад үзчихэж магадгүй. Гэхдээ би 50 мм дуран бол хүн болгонд байх ёстой дуран гэж үздэг. 50 мм дурантай байхад маш олон асуудлуудыг шийдэж болдог бөгөөд хүн болгонд зөвлөж. Тэгэхээр 50 мм дурантай хамт street photography хий гэж бодож байгаа бол лайк дараарай, комент хийрээ, хонх мох юу гэдэг энэ бүхэнд дээр нь дараарай. Тэгээд дараагийн дугаартаа уулзцгаая. Peace.